My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 16 Ганбаатрийн төвшин баяр Хинэр маань баг намайг бэлдээд л оролцож ийн л да. Цэргийн гавьяаны олон хөлийн цэргийн дуу үжигэн чуулгын хамт олондоо бүгдэнд нь маш их баярлаа гэж хэлмээр байна. Сайхан дууллаа. Тэгээд илүү их зүйлийг чамаас хүлээ. Тэгээд өөрийгөө илүү хичээж тэгээд биднийг дахин омгшуулаарай гэж үсэе. Аав гэдэг үг юм хүнтэй аяг зүйрлдэг. Тэр мэдрэмжийг маш одоо ойрхон одоо төхүүлсэн тийм үзүүлбэр байсан болов уу гэж хөвдө бодож байна. Тэгээ баярлалаа тань. Нүгэн нүдлийг хорн бүрийг дэндүүнийн авига дуусхима. Энийг миний дүү цаашдаа олон түмэндээ Монгол түмэндээ дуулж явахдаа үргэлжийн мөнхөд ахихаа энэ бяцхан захаас сургамж гэх юм уу те энэ зүйлийг санаж яваарай гэж дээ. Яа. Миний хувийн бодлол дууг хэтэрхий хөөрчлөхийг хүсдэггүй. Зохиогч яаж нотлсан байна? Тэрүүгээр нь дуулахыг л ерөнхий хичээдэг. Тэрэн дээр цааштай мэдээ анхаар ерөнхийдөө бол чивэл хоолоо сайтай гэдгээ бол сайхан харууллаа штэ. Шүүгч жавхлан таны сонголт Ганбаатрийн төвшин баяр. Тэр сайхан дуултыг дууллаа. Үзүүлбэр сайхан байлаа. Гоё донж хэв маягтай гоё дуулсан. Дээрээс нь ёс заншил Монгол говцны донж хэв маяг одоо саяны тэр бүжигчтэй сарлаа штэ. Би биелгээний гайхалтай тэр мэдрэмжүүд гэдэг ямар гайхалтай байна те. Энэ дуу өөрөө ваа яг юм хоолонд ороод бичүүлсэн юм шиг тэгээд микс мастер хийц юм шиг сонсогдсон штэ. 3 дугаар баг нь. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 16 Ганбаатрийн төвшин баяр